Энэ номын нэр бол Бишрэн дээдлэм Бурхан. Харин тэднээр нь ертөнцийг орвонгоор нь эргүүлэх 10 үнэн буюу үнэний товч хураангуй гэж хэлж болно. Энэ нэр томъёо танд таагүй санагдаж болох юм. Гэхдээ надад бол эерэг, их хүчтэй утгатай. Энэ 10 үнэний тухай Бэтлехэм Баптист чуулганд үйлчилсэн сүүлийн жилдээ номлосон юм. Яагаад гэвэл би 30 гаруй жилийн номлолоос ойлгож ухаарсан, итгэгчдийн маань мэдэх хэрэгтэй хамгийн чухал зүйл гэж үзсэн үнэнүүдийг энэ номдоо шингээж ирээдүйн хоочдоо үлдээхийг хүссэн. Энэ номд бичсэн эдгээр үнэнүүд бидэнд Бурхан, Христ, Ариун Сүнсний тухай Библиэд юу гэж хэлснийг ойлгуулж, тэр тусмаа Бурханы алдар, сүр жавхлан, Христ итгэлийн баяр хөөрийн тухай, Бурханы эрх мэдэл, сайн мэдээ, Христийн бурханлаг чанар гээд олон зүйлийг олж мэдэхэд туслах болно. Тиймээс миний амьдралыг өөрчилж чадсан үзэл бодол, харах харааг минь нээж чадсан энэ 10 үнэнийг хамтдаа судлахыг урьж байна. Есүсийн мэдэж байсан үнэнийг та ойлгож чадвал энэ үнэн биднийг чөлөөлөх болно. Гэм нүглээс чөлөөлнө. Утга учиргүй амьдралаас аварна. Баяр хөөрийг үүрд мөнхөд мэдрэх эрх чөлөөг өгөх болно. Эдгээр үнэнийг мэдэхгүйгээр Христэд итгэгч байх цаашлаад мөнхийн амийг хүлээн авч чадахгүй.